явдлаар энэ дэс. Хөшөөгөө авч байгаа юм байл та, тийм үү? Амьдрал гинтийн явдлаар дүүрнэ. Нэг л өдөр таван сая. Яа! Олооч. Би чамд хайртай тийм үү? Шат анир болгоцсон байх үстэй чи. Тэгээд Монгол даяар хайгад ч олдохгүй байна гэдэг. Покрыг би зөхөөс гэдэг марц юм ааш. Бараг унтаагүйгээ бодчих. Аашта дорцоо бай яссан. Та нар гол уйтгартай шүү дээ. Нөө ер нь ямар өндөрт мандчихсан тухгүй. Бид устаас өө. Дурлаж үтсэн хүн бүхэнд зориулна. Миний хөрш чөтгөр удахгүй дэлгэцнээ.